Trend Media Group та бүхэнд татгалцахыг харахгүй санал тавьж байна. Үүнийг 5 жил амжилттай зохион байгуулсан туршлага үүдэнд байгаа. Энэ жилийн жинхэнэ тэсэл байхгүй. Энэ үдшиг дөргиохын тулд бидэнд юу хэрэгтэй вэ? Мэдээж энэ оны бүх хитүү тэнд ихшилэх болно. Тийм ээ Дока. Тэр үдшиг үнэхээр гайхамшигтай үдшиг байх болно. Хамгийн мань хаачих жан. Харин ажилдаа орчлоо. Хамгийн шилдэгүүдийг тэнд цуглуулахар ажиллаж байна. Энэ үдшийн баярын ширээ хамгийн тансаг бүхнөд дүүрэн байх хэв. Аюулгүй байдал нь маш чухал. Тэнд ирсэн бүх хүмүүс сэтгэл хангалуун байх тал дээр бас анхаарч ажиллая. Зочид сэтгэл хангалуун байх хэв. Бүх зүйлийг нарийн тооцоолсон болохоор болдсон газартаа товлсон цагтаа уулзцгаая. Энэ оны хамгийн хадуухан үдшийн штабтай байрал. За бүгд нааша хараарай.